Яа. Тэгээд багшийн тэгсэн өдөр сургууль руу явж байна. Тэгсгүүр. Юу? Амар өдөр минь. Air Force, Air Force. За энэгээр дамжиж авчи дүү. Намын маа. Happy birthday to you, happy birthday to you. Happy birthday to Happy birthday to you багшийн төрсөн өдөр. Yeah, we are mother gang, motherfucker. Yeah. За очиж уулзацгаая. 5000 гэсэн. Оо, болчихно уу? Аяархан оо, багшийн ирэхээр маа мик зикүүд бол. Тоглоом. Тэгсэн юм болонгууд ирэх гэдэг. Цэнэглэгчнээс нь салахгүй шүү guys. Юу гэдэг юм бэ? Муухай болгочлоо штэ. Төрс багшдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Юу чи яаж юм бэ? Одоо бид Нандаа чи 5000 гэсэн юм уу? А, хой, Нандаа. Чи бэмшилээ. Бэмшилээ Нандаа. Нэг хөдөлгөөн үдээ. Ингэж юм дээр. Ярих болоо. Үжи гэсэн шүү. Аа. Аа, за. За гоё хүүхдүүдээс асуулт асуунаа. За, наад хувцснууд чинь хэдэн мянга вэ? За, энийг ээж нэг 75-аар авсан гэсэн. Оо, Энэ өмдийг бас 75-аар авсан гэсэн. Энэ подволк эмээ нэг 10,000-аар авч гэсэн. За, энэ хугацаа хэдэн вэ? 50-аар авсан. Аа, за. За, та өөрийгөө Аа, би хэдэн бэ? Аа, энэ малгайг бол хэдэн авлаа? 100-аар авсан. 100-аар авсан. Энэ цамцыг 80-аар авсан. За, бандаа бандаа 100-аар авсан. За, энэ өмдөө хэдээр авсан бэ? Өмдөө юу? 75-аар авсан. Оо, за, энэ гутал хэдийнх вэ? 105-аар авсан. Оо, за, энэ одоо За, энэ за, энэ нэг энэ хавчаараа хэдээр авсан бэ? 9000 авсан. Аа, за. Энийгээ хэдээр авсан бэ? Энэ ар талдаа бас ийм юмтай юм байж. За. Тэгэхээр 50%-аар авсан. За. Энэ Chanel. Chanel. За, энэ Fucking Chanel. 35. Миний айц чамаас За. За, энэ араа хэдээр авсан бэ? Энэ гутлаа. Тэгэхээр 100 биш 100 хүрэхгүй. 90 мэрээр авсан. Эмсо хэдээр авсан бэ? Эмсо хэлгэн авсан. Цагаан сараар. Йоо. За, энэ басаа. Үгүй, no. Миний гар саяас дэш гарна. Oh my God. Одоо хоёр өөр юм. Бичлэн орох уу? Бичлэн орох уу? За, тэгээ. За, та энэ өмсөн хувцснуудыг хэдээр авсан бэ? Энэ За, миний энэ цамцыг бол манай ээж надад бэлэглэсэн. Аа, за. Бэлэг. За, энэ Батар хавчаараа. Аа, энэ хавчаараа бас мэдэхгүй манай ээж авч. За, бэлэг. За, энэ өмдөө хэдээр авсан бэ? 60 мянга. 60. За, энэ пүүзээ хэдээр авсан бэ? Манай эмээ бэлэглэсэн. Аа, за. Ер нь дан бэлэг. За. За, бичлэгэнд. байна уу? За, би үнэхээр ажилтай байна. Би угаасаа ажилтай л та. Энэ подволк хэдээр авсан бэ та? Энэ подволкийг 32. За, болт хэдээр авсан бэ? Болто нэг энэ 20 мянга. Өө. За, энэ өмд хэдээр авсан бэ? За, энэ өмд бол нэлээн төвхтэй. Би Тамиртай зориулж авсан. За, энэ гутлыг хэдээр авсан бэ? Энэ гутлыг захиалсан. Аа, за. Захиалсан. За. 50 мянга гэжсэн. Өө, за. За, Чи хурдан авах уу? Үгүй юу. Том тавар. Том tower гэж school tower. School tower. За, guys, одоо school tower явах чинь. Би. Чи Үгүй, чи. Ээ. За. За, шууд school tower явсан. За, school tower явж манай шууд эвдэрсэн хаалга манайд огтсон. Ерөнхийдөө юм уу? За, гэхдээ энэ эдэр дажгүй дажгүй. Дажгүй. За, ийшээ ирлээ. Хогийн цэг юм байна. Нөгөө одоо ингээ хайс хүүхдүүд хаясан юм аа. Хайдаг. Энэ нэг юу байна? Энэ би авсан. Би авсан. Тэгээд энэгээр юм мэдэхгүй баахан хоглоо. За, ийшээ шууд туг руу явсан. Оо, 3 D биш шүү, манайх 5 D шүү. Ингээд энэ ингээд айл дээрх 3 дугаар ангиас зохион байгуулж байгаа болохоор. За, манай шууд самар явж байна. За, энэ зураг хичээлийг зурсан гэхдээ жоохон сайн. Тий. Аа, тий. За, манай ингээд манай багш. Тийм үү? Вау! Ой, манайхаа 10 давтлагатай байж ш. Одоо шууд Ой, яах гээд байгаа тавьч. Саяныхаа нэг хул. За, чи дугаа бол гачин явж байгаа. Ой. Юу нэ? Чи зүгээр ээжийнхээ алыг долоо заяа. Үгүй мэдэл муутай. Үгүй яах юм бэ? За. Би араас орж байгаа юм одоо тэгээ Хэн араас орно гэж? Хэн араас орно гэж? Мэдэхгүй дэм шиг л хэлээ дээ. Үгүй. Эча. Зөөдөс. Өө гөлөг. Нүүд шарсан. Одоо би камермэнээ жоохон харах. Манай аим шоу. Хамгийн шоуц. Дуусахгүй шүү guys. Чи битгий баяр. Э чи надад уулзаа надад сурталсал гэсэн. Би хурдсал. Камерамен. Оо, баярлалаа. Одоо би чи яав. Би яав. За, манайхаа ингээд миний мөнгөөр авлаа. Оо, дагаа гэрээ Монголоор дуулж за. Оо юм. За, орлоо. Оо, ийм гоё юм. Тэгсэн нөгөө гой гой хожуу анги руу явуулах ш. Та нарт чи юм юм. Манайх ийм гоё шиг. Хонд. Оо, гүүгээрээ. Яг миний шаардлага байхгүй байна. Гүүгээрээ чүрүр. Али али. Аим ор. Ман захын идэв шүү. Ман ман нар дуусаад дөрвөлээ гударчээ. Харин тэгээ юу. Дог явна ш. Аа, урд нь очиж идэв шаа. 500 5 дахь ангийнхан 500. Уус анда энэ чинь минийх нь мөнгө шүү дээ. 2500 PC 500 төгрөг хандаа. Нэг 500 төгрөг босгоё гэсэн. Тэгээд 500 төгрөг цай авч өгөөд нэг болох гэсэн гэсэн. Гоё тань. Анда хаанхан бубууны машин ирсэн юм. Би голд явахаар хүмүүсүүдийн гутлан гоё юм яг шоктой. Шоктой юм. Тэр анда мачуу бүдэрч багшийг ирээгүй байхад би Оо, чавс. Гайгүй. Энэ төслөө утгатай юм байхгүй шүү дээ тэгэхээр. Happy birthday to you. Happy birthday to you. Дээр нь ингээд Happy birthday to you. Happy birthday to you, багш нар. Yeah. Yeah, W. Ган ган ган. Би аваад дуусчих заяа. Хүүсэн амир дээр та хэлж байгаа шүү дээ. Төрсөн өдрийн мэнд багш даа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Аз залуутай гэж ерөөе. Яа унтарлаа. За, чехэд торч. Таван ангийн хайраар дүүрэн хөөрхөн шавь нартаа маш их баярлалаа. Тэгээд улсын сургалтаа бүгдээр амжилттай сайхан өгөөрэй гэж хүсэн ерөөе. Багш нь өнөөдөр давтлагатай гэж орж ирсэн чинь өнөөдөр ийм хүмүүс дээр ороод ирлээ. Баярлалаа хүүхдүүддээ. Та би уншаа. За хэн уншиж? Би. Оо, за. Одоо энэ Аа, энэ За энэргээ уншаад өгчих. Яасан ч гоё юм те. Мик. Чимээгүй амьтад цонхоор шазах нарны гэрэлд би инээхэд суусан ч таны сэтгэлийг анзаараагүй байжээ. Загнуун гомдсон судлаа. Зөвхөн өөрийгөө гуйвуулгах байж зөөлөн мөнх бүрийн цаана таны хайр байсныг би хичээл тараан ганцаараа хөлдөж хүүхэд бүрийн дэвтэр шалгалаа. Ядарсан нүд чинь яагаад гунигтай байдгийг би мэдэхгүй. Алдаа бүрийг минь засахдаа алгадах биш итгэл дутах гэсэн тэр итгэлээр бид өнөөдөр зогсож байна. Харин нэгийг болбол бид таны амьдрал хэлж амлаагүй ганц үг зүрхэнд минь үлдсэн. Баярлалаа гэж одоо бид ойлгож байна. Олон хүүхдийн дунд намайг хүн болгосон таны зүрх байсан. Хэрвээ цаг буцвал хэдэн удаа ч хамаагүй таны өмнө зогсоод талархлаа хэлнэ. Гэвч өнөөдөр бид зөвхөн нэг л зүйлийг хэлж чадахгүй. Гунигтай ч гэсэн таны шавь нар байсандаа баяртай. Ямар хөөрхөн юм бэ? Баярлалаа хүүхдүүдээ. Багшаа ингэ шинэ шингээсэн хөөрхөн шүлгээ уншаад ямар хөөрхөн. Багш дахиад нэг. Багш одоо гарыг. Одоо гарыг. Одоо багшаа. Багшаа. Миний өөрхөн багш. Ямар хөөрхөн юм бэ? Яа. За. Юу яаж вэ? За, багшаа уншаад өгч. Танд багш даа. Танд энэ захидлыг бичихэд миний сэтгэл дүүрэн байна. Өдөр бүр би хүн зөвхөн хичээл заагаад зогсохгүй хүн байхыг зөв бодохыг хэзээ ч бууж үхэхгүй байхыг зааж өгдөг баярлалаа. Заримдаа бид таныг ядарч байгааг ойлгодоггүй таны хэлснийг тоохгүй үед байсан байх. Гэхдээ та хэзээ ч биднээс үүр буруутаж байгаагүй. Үргэлж тэвчээртэй инээмсэглэлтэйгээр биднийг ойлгож дахин дахин зааж өгдөг байсан. Та хэлсэн үгс таны хэлсэн үгс өгсөн зөвлөгөө бүр мөн бидний ирээдүйд хэзээ ч мартагдахгүй дурсамж болж үлдэнэ. Бид том болоод амжилт гаргавал тэр амжилтын ард таны хөдөлмөр байгааг хэзээ ч мартахгүй. Багшаа та бол зүгээр нэг багш биш. Бидний замыг гэрэлтүүлэгч, итгэл өгөгч, бидний хоёр дахь ээж эсвэл аав ээж. Танд маш их баярлалаа. Би таныг үргэлж санаж болно. Хүндэтгэсэн шавь Нандин. Аав. Ямар хөөрхөн юм бэ? За үнсээ. Ямар хөөрхөн юм бэ?. Баярлалаа. Баярлалаа. Ямар мундаг юм бэ? Ийм гоё сюрприз дээр орж ирнэ гэж бодоогүй байсан. Чанартай баярлалаа. За, бүгдээрээ ингээ гоё зураг авъя. За, энийг ингээ байна. За, байж болно. Бичлэгээ баяр чи юм яаж юм? Энийг бариад байж. За, би яагаад Манай юм. Яа. Өө, энэ уусаа дуусчихсан. Уусаа нэг. Аймар сэтгсэн юм. Би айгүй хичээсэн. Тийм байх, аймар. Аймар хичээсэн. Өнөөдөр бидний төрсөн Цэцэрлээ. Хамтаа. Би ч өчигдөр Зөрөө. Бид нар За, би хэлсэн. 1 2 3 Багшдаа төрсөн өдрийн мэнд хүргэе. За, баярлалаа, ямар гоё юм бэ. Чи өөрөө хийсэн шүү. За, аваараа хийсэн гэнэ юм уу? Тийм. За, баярлалаа, хөөрхөн байна. Сайн хөөрхөн юм байна. Санааг орохгүй. Бөөнөр зураг авах юм. Энийг гоё бариад зураг нэг хоёр нь энийгээ бариад эндээ энэ зогсоод тэрнээс дундуур. Хөвгүүд урдуураас сууч. Хой хой мэн. Цацлаа. Цацлаа. Хоёр донго. Ээжтэй даах юм уу тийм? Авшаа. Багшаа. Багшаа багшаа. Багшаа. Өнөөдрийн сэтгэл ямар вэ? Өнөөдрийн сэтгэл бүр аймар кул байна. Яагаад гэвэл багш нь та нөгөө нэг талхан дээр ингээд нөгөө нэг лаа тавьсан. Тэр бүр аймар гоё санагдсан. Бүр тортноос илүү гоё санагдсан. Тэгээд дараа нь бүр жинхэнэ торт тавьсан. Тэгээд ингээд та нарын энэ гоё сэтгэлгээ ямар мундаг юм бэ гэж бүр шүтээ. Үнэхээр Таны л ашиг шиг. Баярлалаа. Тэгээд хөөрхөн хүүхдүүдтэй нөгөө нэг усан шалгалтанд одоо бүгдээрээ он аваарай гэж ерөөд тэгээд багш нар бас давталгаа хийнэ гэж орж ирээд ийм гоё сюрпризтэй учирсан да. Маш их баярлалаа. Шавь нартаа хайртай шүү. Ирээдүйдээ үнэхээр гайхамшигтай сайхан хүнлэг өндөр сэтгэлтэй сайхан хүмүүс болоорой гэж багш нь та нартаа ерөөе. Бид нар талхаа дууслаа. Бид нар торт Хаана? Асууж байгаа юм. Багшаа жоохон нэг хүлээч. Хүлээч багшаа. Багшаа хүлээч. Сюрприз ирж байгаа заяа. Багшаа, би чимээгүй. Би гадаа байсан яа. Та заалж өгч юм дөө. Аймар гоё баяр байна. Аа, yes. Бид нар угаасаа Хөөрхөн юм, аймар хөөрхөн юм. Угаасаа бид гэхдээ бага мөнгөн дээр ийм их юм хийж шээ. Аймар бага мөнгө цугласан шүү дээ. Бараг нэг 80 гаруй мянга. Тий, 80 мянган 80 80 гаруй мянга цугласан. Яг 80 мянга. Ямар их мөнгө цугласан юм бэ? Энэ бүр ийм их юм хийж. Тэрнээс бүр Багшийн төрсөн өдөр ямар гоё эхэлж байна. Одоо ингээд Юу? шинээр бичлэгээ. За. Сюрприз байгаа юм уу? Ямар Аа, гү гү гэж бодлоо. Байгаа байгаа. Амар байгаад юм. Байгаад. Teacher. За. Одоо таны хусыг хосоо за юу. За. Та энэ зүйлтэй хэдээр авсан бэ? Энэ бэлэгнийх манай ингээ ерөөл бэлэглэсэн. Аа за. Энэ их гоё ягаан юм торон гоё юм байна. Энийг та хэдээр авсан бэ? Аа энэ 540 мянгаар авсан. За энэ Та ямар загварлаг агш вэ? За энэ топ хэдээр авсан бэ? Энийг 40-оор. 40. За энэ гоё тэлэн. Үу ямар Тэлээ өмддөг үү? Аймар тэлэн. Йоо. За. Төрсөн өдрийн бэлэгний өмд охин маань авчихсан. За. Энэ 80 мянга. Энэ нөгөө юу вэ? Дүүхтэй болохоор 120-оор авчихсан. Одоо энэ цүнхээ хэдээр авсан бэ? Цүнх болохоор нөгөө нэг брендийн цүнх 350 мянгаар авчихсан. Хэдээр авсан бэ та? Энэ бугаа зүүлтэйгээ хос харагдчих. Аа энэ бас нөгөө нэг ерөөлийн ээж нь За бэлэглэсэн. эм эм эмэг. Эмэг ингээ хосоор нь. Аа бүгдээрээ хос таны малгай малгай. Манай хүүхдүүд өнөөдөр бэлэглэсэн. Оо цаг. Аа энэ цаг хэдээр Энэ цаг уу Samsung брендийн цаг 280 мянга. Энэ утас идэв. Аа энэ утас. Аа А56 сая 800 авсан. Утасны кейс. Утасны кейс 10 мянгаар авсан байна. Зэ энэ айгуу гоё бөгж ш. Энэ Аа энэ манетан бөгж. Тэгээд би өөртөө зориулаад хийлгэсэн. Багш гараад өгч. Энийхэн сэм нь хэд вэ? Моби Unitel. Та энэ мейкапаа ямар брэндээр будсан бэ? Мейкап болохоор Өөрийнхөө брэндээр. Солонгосын брэндээр. Одоо үсээ будуулсан юм уу? Үсээ будуулсан. За одоо багшаа what's in my bag? 60 мянгаар. Хэдээр хэв хийлгэсэн бэ? Хэдээр хийлгээгүй миний үс бурж байгаа. Та машина хэдээр авсан бэ? Машина хэдээр? Машина 25 саяар авсан. За багшаа одоо what's in my Түүхэн дотор. Одоо цүнхээ unbox-ны. За цүнхний. За би ингээ машины Машины түлхүүр байна. За энэ түрийвч байна. За. За энэ хуурай салфетка. Эмэгтэйч ийм л явах хэрэгтэй. Миний цүнх Бүгдээрээ хосоор. Бал. Бал. Тэгээд Балтай. энд болохоор нөгөө будагнууд байгаа кошлог. Бүх будагнуудаа хийчдэг. Тэгээд энэ болохоор Аймар чихэвч. Ингээд ийм л юм байна дөө багшаа. Аймар. Michael Kors. Йоо аймар. Манай бас ийм л баян. Манай ийм л гоё. Манай хэзээ ч стил алдахгүй. Ямар ч жил. За баярлалаа, аймар гоё юм байна. Йоо ямар гоё төрсөн. Аа нэг нөгөө таныг маск болохоор энийг өгөөд. Аа за баярлалаа. Энэ нөгөө утасны хамгаалалт, нүдний хамгаалалттай. За баярлалаа. Утасныхаа наагаар. За хөөрхөн шалтай баярлалаа үнсээ. Нөө ямар аймар гоё бэлэг. На баярлалаа баярлалаа. За тэгээ нэг намайг бүр хайрын өдөр юм байна. Ямар хөөрхөн юм бэ бүр. Бид хоёр та байхгүй явж байна. Хүүг надаа. Эмо boy. Эдэд одоо хиймэл рүү алхаж байна. Motherfucker bitch. Ийм л өөрөөр мопедтой явна. Гош. Зэрэг тэгж. Аа, Bluetooth is mine. Яг чи тийш оч. Ямар та тэгээд Бандаа шиг тайлбар гэнэ. Миний ганцаар юм шиг. Харин чи За. Оо, яаж. Манай хөвгүүд. Та нар бол. Ингээ ак дээр сууж. Манайхаан энэ дээр суухан суугаарай. Энэ дээр суухан суугаарай. Ийшээ суухан суу. Монгол дуу штэ. Чи миний хөө чи. Миний моруулж авсан юм нандаа. Нандаа миний ундаа уугаарай. Тэр аймар хөөрхөн аймар гоё юм. Аа. За агшаа байж зураг дарч. Дарч. Чи монголоор ярьж металлаар өмсдөг just from like Brazilian monologue line design Bottega Veneta. Өнөргөө миний ундаа найхан. Өнөргөө ундаа ууж саяхан. Хэн мэдэг авсан шүү. Ундаа ууж саяхан. Чиний юм уу? Тий. Уучлаа. Зүгээрээ зүгээр. Би зүгээр уучихна. Stress down. За идэж гинэ агш. Гоё. Энэ манай дандаа. Аа, давхар. Э манай нойрны тулам. Нойрны тулам гэгэнэ. Гоё шүү. Энэ аймар гоё газар байгаа тийм. Би өөр Монголын зунаараа Энэ ус нь ингэ жоохон ширгэсэн байна. Аймар гоё. Ус нь жоохон ширгэсэн болохоос ер нь аягүй гоё газар байна. Хөөе манай тэмцээн зохиол тоглох уу? Хөөе! Money, money, hey, би ядаж жоохон үү. Эхлээд сайн үчи дараа нь үнэ шүү. Энэ чи асуулт хийж дуусаа дараагийнх нь юу эй? Хамаагүй дуу тавина. Хөөе тэмцээн зохиол тоглоё.. Багшаа тэмцээн нөхөө. Тэгээ тоглоо, тоглоо, тоглоо. Хөөе. Муур болгох уу? Яа тоглох уу? Уйдахгүй юм уу? За, яа тоглох уу? Хөөе, аим үгүй, аим үгүй. Бодогди, бодогди. Амиад ёо. За, амиад за. Байж. За, гурван мангас. Гинцтэй, гинцтэй, гинцтэй. Загсаа. Гинцтэй, гинцтэй..